Сайн байцгаана уу? 3 дугаар цэцэрлэгийн багш гэрлээ байна. Гэлэндон буюу эрд уншуулах арга зүйн туршлагаа танилцуулж байна. Үндэслэл сургуулийн насны хүүхдийг ойролцоогоор 20-30% нь уншиж сурахад бэрхшээлтэй байдаг бөгөөд энэ баримт нь Монгол сурагчдыг үнэлсэн үнэлгээ бус өөр улсын судлаачдын гаргасан тоон үзүүлэлтээр гарсан байна. Хүний тарих байнга ажил байж өсөж хөгждөг. Хүүхдийн оюун ухаан нь амьдралын эхний өдрөөс 3 нас хүртэл тархинд эрчимтэй ачаалал өгч байх нь хамгийн сайн хөгждөг байна. Жижиг хүний бие бэлтрийн хөгжил сайн байх нь тарих болон хөдөлгөөний оюун ухааныг илүү эрчимтэй бүрдүүлэхэд хувь нэмэр оруулдаг. Төрсөн цагаасаа 3-5 нас хүртэл үргэлжилдэг идэвхтэй өсөлтийн үе шатанд хүүхдийн тарих сурахад програмчлагдсан бөгөөд нэмэлт сэтэл шаардлагагүй. Иймээс хүүхдийг эрд уншуулж сургах шаардлагатай байна. Сүүлийн жилүүдэд бага насны хүүхдийг хөгжүүлэх олон төрлийн арга зүй олон улсад дэлгэрч байгаагийн нэг нь эрд уншуулах арга зүйн арга юм. Арга зүй нь эхлээд хүүхдэд тус тусад нь үг, дараа нь хэллэг, дараа нь энгийн өгүүлбэрүүдийг ажиглуулан харааны ойгоор унших арга зүй юм. Хэрэглэгдэхүүн нь карт, бит, цахим хэрэглэгдэхүүнүүд орсон. Гэлэндомны унших арга нь хүүхэд үг, үсэг, үеийг тус тусад нь нийлүүлэх бос нэг дор бүхлээр нь чийжлэхэд суурилдаг. Энэхүү арга зүйг хэрэглэснээр шинэ үгтэй танилцсан, орчны болон хэлний авиаг танина, үгийн баялаг нэмэгдэнэ, бүтэн өгүүлбэрээр ярина, өөрийн санаа бодлоо илэрхийлэн, зураг харж ярина. Таван наснд тохируулан аль ба үеийн хүүхдийн хэл ярианы хөгжил болон бусад хөгжил нь нийгмийн болон гэр орчны нөлөөнөөс болж хоцрогдож байгаатай холбоотой гэлэндомын арга буюу эрд уншуулах арга зүйг туршин үзэж байна. Энэ наснд хүүхэд үг, өгүүлбэрийг зөв ойлгох, хэлэх, сонсох, шинэ үг сурах, үгийг хувилгаж, холбоо үг, бүтэн өгүүлбэрээр ярьж сурах нь үр дүнтэй. Насны онцлог тохируулан эрд уншуулах арга зүйг сургалт үйл ажиллагаандаа туршин хэрэгжүүлсэн. Хугацаанд энэхүү арга зүйгээ 2023 оны 9 сараас хойш 1 жилийн хугацаанд 5 настай хүүхэдээр хэрэгжүүлэн ажилласан. Энэхүү аргыг сургуулийн өмнөх боловсролд үг, холбоо үг, миний анхны ном гэсэн хэсгийг хэрэгжүүлэн амжилттай байгааг судлан бусад багш нартаа туршлага түгээн дэлгэрүүлсэн. Ээжтэйгээ унших анхны номыг цахимд оруулан цахим санг баяжуулсан. Genially програм дээр 3 төрлийн тоглоом, Wordwell програм дээр 4 тоглоомыг бэлтгэсэн. Genially, Wordwell, Canva гэсэн богино хугацаанд хүссэн өнгө загвар хэмжээгээр өөрөө загвараа сонгон бүтээдэг, хүссэн хэмжээгээр хадгалах боломжтой, хүүхдийн сонирхлыг татсан, хуруугаараа зөөх тоглоом, хүр дэрвэлэх тоглоомуудыг хийх боломжтой цахим програмуудыг ашигладаг. Эрд уншуулах арга зүйн үгэн картуудыг ашиглаж сургалт үйл ажиллагаанд хэрэглэдэг. Хэрэглэгдэхүүнийг хэрхэн ашиглах вэ? Нэгт нь эхлээд үгэн картаа харуулаад дараа нь зураг харуулна, хурд нь энгийн жигэд байна. Хоёрт нь давтамжийн хугацаа багадаа 15 минут, ихтэй 30 минутын зайтай 3 удаа үзүүлнэ. Гуравт нь хүүхэд дагаж хэлж байвал хэлэх боломж олгоно, хэрвээ хэлэхгүй бол ийдэлгээр хүснэ.
чад. Мойч. Мойч. Мах. Мойч. Вот. Ну. 그래 보자. 내가 갖다 놨지. 요즘. 와우. 이니. 오, 이니. 이니 오자 됐네. 이니. 만다 죽지. Гарсан үр дүнд хүүхэд эрд уншиж сурсан, үгийн нөөц нэмэгдэж бүтэн өгүүлбэрээр ярьж асуулт асууж сурсан, сургууль бэлтгэгдсэн байдлын үнэлгээ хийхэд багш нарын ачаал багассан, логик сэтгэлгээ хөгжсөн, анхаарлаа төвлөрүүл сурсан, гэрэл зураг зурж сурсан, сонсголын ой санамж хөгжсөн. Төсөөлөн бодох чадвар нэмэгдсэн, сургууль цэцэрлэгийн залгамж холбоо сайжирсан, харааны ой тогтоолт сайжирсан, гэр бүлийн орчинд холбоо үгийг илүү хурдан хугацаанд чэйжилж эцэг хасран хамгаалагч багштай хамтран ажиллах болсон. Зургийн түгээн дэлгэрүүлж байгууллагын 16 багшид туршлагаа түгээсэн. Дүгнэлт нь аль ба үеийн хүүхдийн хэлрээний хөгжил гэлэн дамын арга буюу эрдэмшүүлэх арга зүйг туршин хэрэгжүүлж ажилласан. Аль ба үеийнхэн бага наснаасаа л төрөл бүрийн ухаалаг төхөөрөмж, гар утас, таблет, зурагт ашиглаж, интернет орчныг ашиглаж чадж байгаа. Тийм болохоор гэр бүлийн орчинд эцэгхийн хараа ханиалтын дор цахим хэрэглээг зөв хэрэглэх дадалд суралцж байна. Энэхүү аргыг хэрэглэснээр хүүхдийн анхаарал төвлөрөлт нэмэгдэж, сургууль дэлтгэх байдлын үнэлгээг хийхэд багшид хэлбэр болж, бусад чиглэлүүдийн даалгавар гүйцэтгэхэд хэлбэр цаг хэмнэж байна. Багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд дахиж гарсан хүүхдийн хэлрээний хөгжил сайжирч, аливаа зүйлийн утга санаа, өгүүлэмжид дүн шинжилгээ хийж, хурдан хугацаанд бүтээлчээр сэтгэж, харилцан ярилцах арга барил нь нэмэгдсэн. Багш өөрийн цахим орчинд ажиллах чадвар нэмэгдэж, цахим сантай болсон, багаар ажиллах чадвар нэмэгдсэн.